Сайн байцгаана уу? Одоо бид хоёр хөзөртгөө боллоо. Одоо би ийшээ сувдаад ингээд зааж өгсөн. Тэр тоо учиртай тоглоомыг нь. Тэнгүүтлээ штэ би ингээд та нарт зааж өгье заяа. Ингээд энэ хааны штэ бүгдээрэнгийн энэ ингээд солилоод ингээд тавьчихна заяа. Дараалалаар нь ингээд дараалалаар нь ингээд окей. Дараалалаар нь ингээд өрөх ёстой. Дараалалаар нь би ингээд тавьсан байгаа. За, Сувдаа, чи өргөдөө өөрчлөлтөө. Зөв байна. Бундын дараа хаан, хааны дараа гэл, гэл, гэлийн дараа дөрвөлж. Дөрвөлж. За, мундаг Сувдадаа баяр хүргье. За, баяр хүргэж байгаа хүмүүстээ баярлалаа. За, одоо би дарааллыг нь одоо чи штэ ямар нэг ингээд 10-ыг ч юм уу эсвэл 7-ыг ч юм уу боолыг ч юм уу ингээд 7 юм уу эсвэл боолыг ингээд надад штэ зүгээр төөрөлдүүлээд ингээд соличих заяа. Дээш нь харуулад уу? Аха. Эхлээд штэ ямар нэгэн ингээд байсан газрыг хөлдөг нь ингээд шууд штэ ингээд өрцөн байгаа штэ, зөв ингээд өрцөн байгаа штэ. Тэнгүүтлээ штэ би сайн харж цээжлэнгүүтлээ ингээд болцсон гэж хэлвүүлээ штэ. Би чи штэ ингээд доошоо нь харуулад ингэж харуулад тэгээд ингэж мингэж ингэж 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 ингэж. А, тэгээ чи буцан бэрийн яхаа юм уу? Аа, тэгээд штэ би зөв байна ингээд буруу байна. Нэг нь ингээд зөв байвал ингээд ялна гэсэн үг заяа. За. За, ингээд за үгүй болоогүй. Тэгэхээр холино шүү дээ, тий. Үгүй, холихгүй. Би штэ сайн цээжлэн заяа. Буунд цэцэг мод дөрвөлжин. За, болцоо. Цааш хараарай. Үгүй, цаашаа харахгүй. Харахгүй юм уу? Харахгүй. Доош харуулж байгаа шүү дээ. За, одоо дээш харуулах юм уу? Үгүй, дээш харуулахгүй. За, а ингээ холих юм уу? Аха, ингээд л энэ нэг энд гэж бодож байна. Энэ нэг энд гэж бодож байна. За. Бүгдийг одоо энэ нэг ингээд. За, одоо чи цэлээ. Yes! Бараг л зөв. Хартай манайхаа. Үгүй. Хоёр нь буруу, хоёр нь буруу, гурав, хоёр нь зөв байлаа. За, одоо Сувдаагаас их гээд одоо шалгана. За за. Тэ, цээжлээ тий. Бэрээ солио чи. За. За. Үгүй. Аа. За, энэ нэг ингээд энэ нэг ингээд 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 ингээд. За. За, болцсон. Үгүй, би дэлгэн штэ ёо. Чи дэлгээгүй лүү за. За, холиё, дахиад холиё. За. Болцсон. Би дэлгэхгүй юм уу? Үгүй, чи одоо байранд нь ингээд солино штэ. Энэ нэг энд гэж бодож байна. Тэгээд ингээд. За. За. Буруу. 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 За, энэ бол тодорхой. Буруу. Бүгдээрээ буруу байлаа. Одоо ингээд эхлээд ингээд дөрвөлжингийн боол, нэгт дөрвөлжингийн боол, хоёрт гэлийн боол, гуравт цэцгийн боол, дөрөвт болохоор бундын боол. Би яриасаа тодорхой ойлгоогүй. Одоо ойлгочлоо. Заавал тэр хүн нь яах ёстой юм уу? Мм. За. Одоо би чамаас асуух юм уу? Одоо ингээд одоо 7-оос. За. Чи одоо хоёр. Би ингээд дараалалаар ингээд өрөөд. За ингээд за би сайн цээжлэх ёстой. Та нар чимээгүй байгаарай. Бомдын толгой эндээс тэгэнгүүт лээ. Цэцгийн толгой. Цэцгийн толгой тэгэнгүүт лээ. Гэлийн толгой. За болцсон. Энэ тэр миний бүр юм аймар яс. За. Болцсон. За энэ бол энд гэж бодож байна. Энэ бол энд гэж бодож байна. Тэгээд энэ болохоор энд гэж бодож байна. За. Yes. Йоо би аймар Би бүр аймар төвөрлөсөн гэж бодсон. Аймар ингээд аймар би таачлаа. Хоёр нь дахиад зөв байлаа манайхаа. Энэ сая гурав зөв яагаад хоёр алдсан. Энэ дээр бүр бүгдээр зөв авчлаа. Үгүй бүгдээрээ биш. Аль нь? Энэ нь энд орох хэвээр. Хоёр нь зөв байлаа. Хоёр нь зөв байлаа. Гэхдээ өмнөх дээр ч гэсэнтэй хоёр зөв байсан шүү дээ. За. Би хоёр оноотой. Оноогоор үзнэ гэж чи яах хэлээгүй ш. Зүгээр л зүгээр зүгээр шүү дээ. Зүгээр бас оноогоор үзье. Үгүй чи анх тоглохдоо тэрийгээ тайлбарлах ёстой байсан. Оноогоор үзмээр штэ. Би үзмээргүй байна. Чи өөр бодлоо ядаад байгаа болохоор тэгээд байгаа. За. Анх нөгөө блогийн хэлтэлтэй тэр нөгөө хүмүүстэй танилцуулах хэрэгтэй. Ингэж яа, ингэж яа ингээд. Хүмүүс тэгээд За одоо 9-оор үзье. Одоо би сувдаад холино. Би яа чийжлэн. Цээжлэхэд 30 секунд. Үгүй. За би цээжлээ. 15 секунд үл. Өө цээжлээ за. Аа цээжлээ. За. Ингэж гэж бодож байна. Тэгээд за. Чи Бороо бороо бороо. Энэ угаасаа байгаа юм шүү дээ. Би дандаа санаа ингэж байгаа байхгүй ингээд дөрвөлжинг нь ингээд тэгээ дараа нь хоёр дахьт нь бундын гурав дахьт нь цэцгийн гэлийн хамгийн сүүлд нь яагаад байгаа байхгүй аймар сонин. Харин тийм ээ. Зүгүүлээд байна. За одоо Сувдаа надаас асуу. За яасан хөзрүүд нийт тавьчих те. За одоо 10-аар 10-аар үлдсэн. 10. 10-аар чи намайг үзэхгүй юм. Буруу. Ингээ. А тийш. За. За цээжилж. За. Байж. За болцсон. Ингээд солино гэж бодож байна. Ингээд солино гэж бодож байна. Ингээд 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 за бол. Хата манайхаа би дахиад хоёрыг тэгчлээ. Тэгвэл хоёрыг нь дахиад буруу. Би яаж тэгээд байгаа юм бол guys? Би бүр нэг Би ихтэй бундыг ингээд одоо цээжилсэн заяа. Тэгээд би нөгөө гурвын цээжлэг байсан за. Тэгсэн чинь 10-ын цэцгийг таачлаа за юу. Йоо. Амар. Галзуу гал гал. Гал гал. Галзуу галзуу гал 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 гал. Би. Би Наймаар үзэх л доо. За хүлээж байгаарай. За ингээд. Би чилээ. Энд ер нь ингээд буна гэж ойлгож чинь тэгээ хоёр дахьт нь цэцэг, гурав дахьт нь гээл, дөрвөлжин, дөрвөлжин, цэцэг, бунд, бунд, цэцэг, гээл, дөрвөлжин. За. Цэцэг. Гэл дөрвөлжин дөрвөлжин солиод гэл г ингээ ингээ ингээ. Миний тэгж явна. За болцлоо. Ингээ. За. Буруу. Буруу. Зөв. Буруу. Үгүй. Энэ буруу байна. Бүгдээрээ буруу байна. Би аймар Эндээс нь эхэлсэн байсан. Би ингээд бүгдийг нь буруу сонин ингээд эсрэгээр нь тэгээд энэ болохоор 2 3 удаа бараг тэгсэн. 3 4 удаа тэгсэн. Бас 2 яасан. Хоёрын болоод 2 яасан. Бид хоёр аймар сонин арай л эсрэгээр байна. Одоо урангоо шүү дээ тий. Аа үгүй. Одоо өөр хөзрөөр юу яа? Тэнгүүтлээ гурваар одоо үзнэ. Энэ хөзрөө дуусчаад юу нэстэ? Аяга маягаа янзлана зү. Окей. Тэг яах вэ? Агаагаас мөнгө авна. За чи Тэгээ бид хоёр гарч дэлгүүр ор. Яг л ороо. Эхлээд энэ нэг англи ахынхаа нүд болон чин хуур. Тэгээ бид хоёр яг Chat GPT-гээс энэ ингээд зурган дээр авсан гэсэн тэрүүгээр ингээд ахдаа ингээд утсаар ингээд ярьж байгаа тэгээд утаснаас ингээд хараад ахдаа ингээд хэлж өгөх байгаа. Гэхдээ хурдан хэлээд бол ах нь ийм хурдан хэлсэн гэж бодохгүй байх. Урангоо өчигдөр бас за боль боль даалгавар хийх юм бол боль боль гэж таслаад уурлаа. Тэгээ буцаа залгаасан чинь утсаа авахгүй бараг 100 Гэхдээ залгасан л та. Залгасан ах над руу тэгэхдээ очиод шалгая гэсэн. Тэгээ өчигдөр ирээгүй. Өчигдөр өрөө ирсэн. Тэгсэн юм аа. Аа. За энийг л. Одоо чи би лүү? Бунд цэцэг бунд цэцэг гэл дөрвөлжин гэл цэцэг бунд бунд дөрвөл цэцэг гэл дөрвөлжин гэл цэцэг бунд за. Бунд энд цэцэг энд гэл гэлийг одоо цээжилнэ. За болцсон. Энэ дөрвөлжин. Тэгээд ингээд за болцсон. За. Дахиад хоёр юм шүү. Тийм байна манайхаа. Энэ хоёр тэгээд бид хоёр за энэ угаасаа байнга хоёр тэгэх юм. Би угаасаа байнга угаас тэгэлэх юм байна уу. За энэ ялгаж байгаа юм байна уу ойлгомжтой. Гэхдээ бид хоёр одоо бүх ингээд Хөзөр дуусгана. Аха. Одоо хамгийн Сүүлийн одоо үгүй сүүлийнх биш. Хатан. Хатан одоо. Энд юу хаана юу гэнэ? Та нар үзсэн те? Үзсэн. Барин шүлээд. Цэцэг. Дараа нь тамгаар үзсэн те. Аа. Бас хоёроор үзсэн. Тэгээд маа. Тэнгүүтлээ ингээд. Ингээд юу хаана явж байгаа юм бэ? Явж байгаа юм бэ? А хоёроор үдцэн юм байна. За. За одоо хоёрхан шат гурван энэ хатантай нийлээд гурван шат үлдлээ. За одоо би тэ. Аха. За ер нь бол ингэж хэлж юм байна. Буунд цэцэг гээл дөрвөлжин гээл цэцэг буунд буунд цэцэг гээл. Чи бүр миний аянд мэслээд байгаа. Буунд цэцэг гээл дөрвөлжин буунд цэцэг гээл дөрвөлжин буунд цэцэг гээл дөрвөлжин. За хэлсэн. Яахгүй аль сонсч байсан юмсан. За аймар төрөлдөлсөн дээ. Ингэнэ гэж бодож байна. За. Үгүй. Буруу байна. Нэг зүг. Буруу байна. Юу яа? Дөрвөлжин. Ганц зөв. Нэг юугаар ялгаатай би зөндөө Нэг ингээд зөв хэлээд Энэ одоо ингээд энэ цэцэг энд байсан бол ингээд барай гурав шатсан бол ингээд зөв. Ямар ч нэг ялаа. За нэг яллаа. Тэнгүүтлээ одоо би тамган дээр ч миний толгой эргэнэ дээ. Толгой эргэнэ. Буунд цэцэг гээл дөрвөлжин дөрвөлжин гээл цэцэг буунд буунд цэцэг гээл дөрвөлжин буунд цэцэг гээл дөрвөлжин. За больчихсон. Би энэ яг яаж толгой эргүүлсэн яг эргүүлнэ. Энэ яасан ч л бодод. За би одоо дахиад цэцгийг цэцэлнэ. За одоо За энэ бол энд гэж бодож байна. Тэнгүүт энэ болохоор энд гэж бодож байна. Тэгэхээр энд энд. Би аймар За өөрөө юм цээжлэхдээ аймар муу. Зөв. Нэг зөв маань нэг зөв байна. Манайхаан хар даа. Нэг зөв. Гурван буруу. Саяхнтай бараг адилхан боллоо. За. Одоо аль үзлээ. За одоо хамгийн Эдгээр бүр аймар амархан. Би одоо эднүүрийг яаж цээжлэх гэхээр та нарт арга өгье зөө. Бид хоёр зөө. Одоо ингээд маш амархан. Одоо энэ улаан гээд одоо юу байгаа штэ. Одоо энэ зургийг ийм гэж цээжилсэн зөө. Тэгэнгүүтлээ гэл мэлгээ шаардлагагүй. Ийм хар хүний зурагтай. Ийм хар хүний ийм балет ийм зурагтай циркийн тоглолтын тэгээд улаан өнгийн ийм цирк тоглож байгаа алиалагч ийм зурагтай ингээд цээжилчихнэ. За гэлээ. За цээжилсэн үү? А чи надад үзэх юм уу? Аа. Тэгээд цээжилсэн. Би сүүлийнх болохоор аймар хурдан тэгж байна. За. Ингээд эсвэл ингээд. За болсон. Энийг л хэлдэг. За боллоо шүү дээ. Буруу. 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 За үзэгчдэд харуулаарай. Ингэлээ буруу буруу буруу. Буруу байлаа. Тэгээ эсрэгээр нь би холисон байсан бол зөв.